Улсын хурлын хүний эрхийн дэд хороо 2016 оны 2-р сарын 18-ны өдөр хүний эрхийн үндэсний комисс, хууль зүйн яам, гадаад хэргийн яам, улсын ерөнхий прокурорын газар болон иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөл оролцуулсан хүний эрхийн үндэсний институтын төлөвшил сэдэвт өргөтгсөн хилцүүлгийг зохион байгуулсан билээ. За тус хилцүүлгийн үеэр хөдөлмөрийн сайд өвлийн морин уралдаанд хүүхдийг оролцуулахгүй байх тухай 2016 оны 2-р сарын 8-ны өдрийн тушаал гаргасан боловч дүнжин гарав хаврын морин уралдааныг 2016 оны 2-р сарын 28-ны өдөр явуулж, за цаашид хангаан бүсийн морин уралдааныг 3-р сард зохион байгуулахар төлөвлөд байгаа талаар иргэний нийгмийн байгууллагуудаас шүүмжлэл бүхий асуудал дэвшүүлсэн юм а. За иймд хүний эрхийн дэд хорооноос өвлийн морин уралдаанд хүүхдийг оролцуулахгүй байх тухай шаардлагыг Монгол Улсын ерөнхий сайд сайхан бэлэгт хүргүүлжээ. Дорын үед болох жоо одоо морин уралдаантай холбоотой асуудлаар ялангуяа энэ өвлийн цагт одоо хүүхдийн эрх зөрчигдөж байгаа энэ зөрчлийн асуудлаар тодорхой шаардлагуудыг тавьсан. Тэгэхээр энэ шаардлагуудыг нэгтгэхэд Улсын хурлын хүний эрхийн дэд хороо одоо холбогдох шаардлагуудыг нэгтгэсэн бичиг баримтыг Монгол Улсын засгийн газар ерөнхий сайд сайхан бэлэгт бол хөргүүлж байгаа. Ингээд энэхүү бичгийн гол агуулгын хувьд одоо хөтөлбөрийн сайдын 2016 оны 2-р сарын 8-ны өдрийн гарсан тушаалын дагуу тэр өвлийн цагт хүүхдийг морин уралдаанд оролцуулахгүй хүүхдийн эрүүл мэнд амь насыг хамгаалах энэ зөв зүйтэй одоо гарсан шийдвэр шаардлагыг хэрэгжүүлэх асуудлыг бол бид хөндөд тавьж байгаа. Монгол Улсын ерөнхий сайдад шаардлага хургуулсантай холбогдуулан улсын хурлын хүний эрхийн дэд хорооны дарга болт хөдөлмөрийн яаман дээр очиж Баярсайхан сайдтай уулзсан өвлийн морин уралдаанд хүүхдийг оролцуулахгүй байх тухай шаардлагын хувийг бичлэн өгч энэ тал дээр түүний байр суурийг сонслоо. Тодорхой тоо статистик дурдж хэлэхэд өнгөрсөн жил барилгын салбарт 6 хүүхдийн насан туршигөө 6 хүүхэд амь насаа халдсан байна. За мөн морин уралдаан үйл зүйн морин уралдаанд 6 хүүхэд мөн амь насаа алдаж ийм одоо харамсалтай тоо баримт бол нэмгцээр байгаа. Энгийн статистик тоо ярих юм бол морин уралдаантай холбоотой 700 гаруй хүүхэд өнгөрсөн жил ямар нэгэн хэмжээгээр бэртэж гэмтсэн байдаг. Сүүлийн жилүүдэд морин уралдаан уламжлалт гэдэг утгаан алтан өнгө мөнгөтэй хитгэн хүний зугаа болсны нэг жишээ нь өвлийн уралдаан болоод байгаа. Хасах 30 градусын хүүтэнд чөмгөө царцтал даарах хүүхэд хөлс нь хөлдөж цасан бүрхүүлтэд ирэх олон морины зовлонгоор наадах эрхмүүд харин дулаан машиндаа тухлан үзэж баярлдаг. За морин уралдааны цас ханзарч цаг наашлах үед зохион байгуулбал унаж хүүхдийн амнаас эрүүл мэндэд учрах эрсдэл багасч, за нөгөө төгөр морин уралдааныг үзэж сонирхох үзэгч олонд ч тав тухтай байхсан. За монголчууд морин дуртай уламжлалаа үгүйсэхгүй. Гэхдээ хавар өвөл хүүдний улиралд морин уралдаанд хүүхдийг оролцуулахгүй байх талаарх хөдөлмөрийн сайдын тушаал гарч хаад байхад түүнийг хэрэгжүүлэхгүй байгаагийн шалтгаан юу вэ? За хууль зөвхөн цаасан дээр бичигдэж амьдрал буудаг хүн эмит жишээг эргэн харах цаг хэдийн болчээ.